намаас нэр дэвшигчд тойрогтой ажиллаж байна. Нэр дэвшигч Бат Төмрийн Инх Баяр Бат Сүхийн Сарамчмиг болон Хөсгөл аймагт нэр дэвшигч Лувсан Цэрэнгийн Энх Амгалан Цэрэнпилийн Даваа Сүрэн Лавгийн Мөнхбаатар нар ирүүлсэн мэдээллийг одоо үзэгч та бүхэнд хүргэе. Монгол Ардын намаас нэр цэвэр ёс зүйтэй боловсролтой төрийн ажлын туршлагатай залуусыг улсын хурлын сонгуульд нэр дэвшүүлсэн. Тэдний нэг нь Энх Баяр нийгмийн даатгалын ерөнхий газар болон хууль зүй дотоод иргэний дэд сайдаар ажилласан туршлагатай. Мөн тэрээр улсын хурл дахь Монгол Ардын намын бүлгийн хуулийн бодлогын зөвлөх Монгол Ардын намын даргаын зөвлөхөөр ажиллаж байхдаа олон хуульд санал тусгуулж иргэдийн эрх ашигыг хамгаалж байсан юм а. Хууль тогтоох байгууллагт олон төрлийн хуульчид, захиргааны хуульчид, эрүүгийн хууль, иргэний хууль мэддэг олон хуульчид бол байх ёстой. Энэ шаардлагыг бол намын дарга маань олж харсан, манай намынхаа олж дэвшүүлсэн. Шудраг залуучуудаас шудраг хүмүүсүүдээ багаар нь дэмжиж одоо бид нар гаргасан. Тийм учраас бид нар багаар нь дэмжиж гаргана гэсэн тийм зорилт тавьж байгаа. Энэ удаагийн сонгуйл дэлхийн нийтийг нөмөрсөн коронавирусны цар тахлын үед болж байгаагаараа онцлог юм. Иймээс Монгол Ардын намаас нэр дэвшигч Энх Баяр Саран Чимэг нар уулзалт хийх байраа өмнөх өдөр нь ариутгсан байлаа. Нэр дэвшигчдээ бас зөв шудраг тий хийсэн ажлаараа одоо хийх гэж байгаа ажлынхаа мөрийн хөтөлбөрөөр өрсөлдөж одоо нэр дэвшгийг одоо хүсэж байна. Хамгийн гол нь манай одоо сонгогчд маань өөрсдөө одоо сонгох эрхээ эдэж гээд сонгуультаа бас идэвхтэй оролцохыг уриалж байна. Дашин дөрөлтөд Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт хүүхэд харах үйлчлэгээний чанар хүртээмжийг нэмэгдүүлж 1-2 хүртэлх насны хүүхдийг хамруулах боломжтой болгож яслийн үйлчлэгийг сэргээн гэсэн зорилт тусгагдсан байна. Монгол Ардын нам энэ удаад Хөвсгөл аймагт өнгөрөгч 4 жилд төр төшөлдсөн туршлагатай багийг илгээжээ. Нэг баг болон 4 харшуулж байгаа Лувсан Цэрэнгийн Инх Амгалан Цэрэнпилийн Даваа Сүрэн Лавгийн Мөнхбаатар нар ирэх 4 жил иргэдэд хүртээмжтэй эдийн засаг, баялагын тэгш хуваарлалт, тэгш үйлчлэлдэг төрийн алд, шудраг шүүхийн тогтолцоог бүрдүүлэхийн төлөө хүчээ нэгтгэн ажиллахаа илэрхийллээ. Мөрөн хотынхон гэр хороолын иргэдэд чиглэсэн цогц бодлого, цогц шийдлийг мөрийн хөтөлбөртөө тусгаж, мөрөндөө сайхан амьдрах боломжийг бүрдүүлнэ. Бидний суралцах гэж цаг хугацаа авах шаардлага байхгүй. Тийм учраас бол бид аймаг орнуудынхаа хамгийн нүтгэлийн хөгжлийн төлөө сонгогдсон тэр цаг мөчөөсөө хичээл зүтгэх бол. Өсвөл аймгийн хөгжил төсөлд ард түмнийхээ амар тайван, ажилтай амьдралын төлөө хүчээ нэгтгэн зүтгүүлэхээр биднийг нэр дэвшүүллээ. Бид гурав өсвөл өдрийнхаа төлөө мянган хүн амтай Мөрөн хотын гэр хорооллын иргэдэд чиглэсэн цогц бодлого, цогц шийдэл Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт тодорхой тусгагдсан байна. Эхлүүлснээ дуусгаж, ирээдүйд хамтдаа хөгжихийн төлөө нэр дэвшигчдтэйгээ хүчээ нэгтгэн тэднийг дэмжинэ гэдгээ хөвсгөлчүүд илэрхийллээ. 17 дугаар тайргийн 3 гишүүнийг багаар нь дэмжижээ. Зөв үйл эрхийг хэрэгжүүлж байгаад нь талархаж явд юм аа. Хөвсгөлийн ард түмэн цөмөрөөр дэмжинэ гэдэгт ихэлтэй байна. 17 дугаар тойрог буюу Хөвсгөл аймагт Монгол Ардын намаас нэр дэвшигчд өнөөдрөөс иргэд сонгогчдтой хийх уулзалтуудаа зохион байгуулж, өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажил цаашид хэрэгжүүлэх мөрийн хөтөлбөрөөр танилцуулахаар сум орон нутгийг зорж байгаа юм байна. Тэдний уулзалт Тариалан сумаас эхэлнэ. Улсын хурлын сонгуулийн